Байшин зөвхөн дээврээсээ хамгийн их дулаанаа алддаг гэж бодож байна уу? Тэгвэл энэ эндүрлээ. Ханын дулаалга яг дээврийн дулаалгатай адил чухал. Өвлийн улиралд байшингийн ханаар дамжуулан дулаан алдагдах нь эрчим хүчний зарцуулалтыг нэмэгдүүлж халаалтын зардлыг өсгөдөг. Үүнийг шийдэх хамгийн үр дүнтэй арга бол ханын дулаалга хийх явдал юм аа. Энэ зөвхөн байшинг дулаан байлгахаас гадна эрчим хүчний хэрэглээг 50% хүртэл хэмнэдэг ба байшингийн өн үзэмжийг сайжруулдаг. Ханын дулаалга хийхдээ хэд хэдэн үе шаттай ажил явагдана. Модон бүтээстэй байшин гэрд сөвөнгөөр 15 см зузаантай дулаалдаг бол тоосгоо эсвэл хөнгөн блокоор хийсэн хананд EPS хөөсөнцөр хавтангаар дулаалдаг. Ингэснээр гадны нөлөөллөөс хамгаалж дулааны алдагдал эрс багасна. Мөн ханын дулаалга хийхдээ усны аялга суурилуулах нь чухал бөгөөд энэ нь бороо цаснаас хамгаалж дулаалгын насжилтыг уртасгадаг. Хэрвээ та дулаалга хийлгэх хүсэлтэй ч санхүүгийн тал дээр санаа зовж байгаа бол доорх банкудаас дулаалгын ногоон зээл авах боломжтой. Мөн дээрэс нь эдгээр банк бус санхүүгийн байгууллагаас зээл аван дулаан байшинтай болох боломжтой. Хэрвээ та дулаалгын зөвлөгөөтэй холбоо ярихыг хүсвэл 75 5 20 тэг тэг дугаараар холбогдоно уу.